2023 онд Bullet Journal системээр ашиглахаар бэлдсэн төлөвлөгч дэвтрээ танилцуулъя. Энэ бол Hobonichi брендийн Plain Notebook буюу энгийн цаастай дэвтэр A6 хэмжээтэй хувилбарна. Энэ брендийн Planner буюу доторх нүрүүдийг нь бэлдсэн A6 хэмжээтэй дэвтрүүдтэйгээ адилхан хэмжээтэй бөгөөд арай нэмгэн буюу нийтдээ 240 нүрээс бүрдэх Tomoe River цаастай. Өндрийн хувьд бол миний өмнө ашиглаж байсан Bullet Journal-тай бол ижилхэн гэж хэлж болно. Гэхдээ өргөшөө бол Japan Stationery-ийн брэндүүдийн адилаар арай өргөн буюу яг цэвэр A6 хэмжээтэй цаастай дэвтэр юм. Тэгэхээр 240 нүрийг бол дамнуулан Bullet Journal системээр бол дэвтэр хөтлөхөд нийлээд тохиромжтой байна гэж бодсны үндсэндээр энэ дэвтрийг сонгоо авлаа. Тэгэхээр энэ дэвтэр болоод үндсэндээ энэ дэвтрээ бэлтгэхэд ашигласан бүх зүйлийг би видео доор тайлбар хэсэгт холбож өгсөн байгаа. Тэгэхээр сонирхсан зүйл гарсан бол бүгдээрээ видео доотлын тайлбар хэсгийг нээж үзэж илүү дэлгэрэнгүй сонирхоорой. Тэгэхээр Hobonichi-гийн энэ дэвтрээ би бэлтгэхдээ өөрийнх нь цаасан хавцсны гадна тал дээр бол Таракашигийн энэ стикерийг бол нааж өгсөн. Нилээд сонирхолтой өөрийн гэсэн personality-г бол нэмч чадсан гэж найдаж байна. За мөн цаасан гадартай учраас гадуур нь ямар нэгэн хавцс хийх шаардлагатай гэж бодож энэ хавцсыг бол олж авлаа. Мөн Японы Midori брендийн яг A6 хэмжээтэй болон A5 хэмжээтэй дэвтэрнүүдэд тохирдог ийм гялхар хавцс бол байдаг. Hobonichi ашигладаг хүмүүс ихэвчлэн Midori-гийн энэ хавцсыг бол ашиглаж дэвтрээ бол хамгаалдаг юм байна лээ. Яг л Japan Stationery учраас стандартын хувьд яг таарчсан байна гэсэн үг. Тэгэхээр нэгэд үзэхэд бол дотроо яг энэ дэвтрийг хавцтай нь холбосон юм хоосон хэсэг байдаг. Одоогоор миний хувьд энэ хэсгийг хоосон үлдээч гсэн байгаа. Мөн би шинээр дэвтэр эхлүүлэхдээ дандаа эхний нүрийг нь бол дутуу үлдээдэг. Явандаа энэ дээр 2023 ч юм уу тэрнтэйгээ холбогдлоо ямар нэгэн зүйлийг наах эсвэл зурж магадгүй гэж бодож байна. За үүний араас grid spacing cheat sheet гэж нэрлэж болдог. Үндсэндээ яг энэ нүднүүдэд хуваах шаблон гэж ойлгож болно. Энэ дэвтэр маань өөрөө хэдийгээр 240 нүртэй бөгөөд юм дөрвөлжин шугамтай боловч яг 5 мм-ийн дөрвөлжин шугамтай бол биш. Япон энэ stationery брэндийн хувьд нь ойролцоогоор 4 мм, ер нь бол 3.8 мм-ийн нүднүүдтэй байдаг учраас хэмжээг нь шууд энгийн шугам аваад хэмжиж гэж болдоггүй. Тийм болохоор жоохон нүд тоолох шаардлагатай болоод байдаг юм. Тэгэхээр нүүр тус бүр нь өргөшөө 27 нүд, за өндрөөрөө бол 39 нүд байгаа юм байна гэдгийг тоолоод тавьчихлаа. Ингээд хөндлөнгөөр нь 2 хуваах бол ингэж хувааж болно. 3 бол энэ мөрөөр, 4 бол энэ, 5 бол энэ мөрөөр хуваахыг өөртөө зөвлөсөн байгаа юм. Мөн адилхан босоогоор 2 хуваах бол энэ, 3 хуваах бол энэ, 4, 5 хуваах бол ингэж хуваагаарай гэж өөртөө зөвлөсөн шаблон маягийн нүүр байгаа юм. Яг 5 мм-ийн одоо хуваалттай биш дэвтэрэн дээр иймэрхүү байдлаар шаблон бэлтгэх нь тохиромжтой байх болов уу. Одоогоор би энэ баруунтлынхаа нүрэн дээр яг юу бэлтгэхийг хараахан шийдэгүү байна. Ямар нэгэн зөвлөх зүйл байх юм бол юу хийж болох вэ? Доор коментар үлдээгээрэй. За араас нь миний future log буюу ерөнхийдөө хэтийн төлөвийг харах хэсэг бол орж ирж байгаа. Нийтлээсээ би эхлээд энэ нүрэн дээр нь 2023 оны календарийг бол бэлдсэн юм л да. Нийтдээ 12 сарыг бол энэ дээр бол зурсан гэсэн. Бүгдийг нь гараараа бичсэн гэж бодохоор гар яг энэний зурж бичид уусны дараа ямар их өвдсөн бэ гэдгийг та нар таамаглаж үүж магадгүй. Магадгүй би энэ хэсгийг энэ нүрэн дээр хийсэн бол илүү тохиромжтой байхыг үүсэхгүй. Гэхдээ ингэж хийчээд хараасан шууд өршөөд future logo хийгээ явчихсан. Өндрөөшөө яг 4 календарийн сард багтж байгаа учраас эхний 4 сарыг энэ дээр нь future log буюу ирээдүгөө төлөвлөх боломжтой. Ирээдүйд харж байгаа зарим өдрүүдийг бол өдөр тодорхой болсон зүйлсээ тэмдэглэж байгаа юм. Араас нь мөн 5-аас 8 дугаар сар, 9-өөс 12 дугаар сар гэсэн байдлаар future log-ыг 3-аас 4 нүр давнуулан ингэж бэлтлээ. За үүний араас хэрвээ та нар миний мөнгөө удирдах цувралын видеоныг үздэг бол хуримтлалын хэсэг маань орж ирж байгаа юм. Ингээд би одоогоор энэ нүрэн дээр хоёр төрлийн хуримтлалыг бол төлөвлөлчихсөн байгаа. Эхнийх нь шин орон сууцны урдчлагааг бол цуглуулж байгаа үлдэгдэл хэсэг маань бол явж байгаа. Өмнөх дэвтэр дээр маань энэ зориулж ашиглаж байсан одоо тэмдэгт одоо тоог нь биччихсэн байсан нүрэ дүүрчихсэн учраас энэ дэвтэрнийхээ энэ хэсэг рүү алхитийн айл нэлийн дээр үед нүүж орсон. Тэгэхээр алхитийн хийцэн байгаа одоо жишээ нь хурччихсан байгаа тоонуудыгаа бол саарлаар будаад дээр нь тоог нь бол тавьчихсан. Тэгэхээр яг энэ дэвтрийг дуусгах үед би энэ мүүднүүдийг дуустал бол хийсэн байна гэсэн төлөвлөгөөтэй байгаа юм. Уг нь өглөөд ганцхан энэ нүрэн дээр төлөвлөлчихсэн байсан ч дараа нь төлөвлөгөө өөрчлөгдөөд ингээд бол гаргаад ирчихсэн байгаа юм. Тэгэхээр энэ нийтдээ нэг хуримтлалын тухай. За харин энд бол аялалд зориулсан, нэг үндсэндээ sinking fund-д зориулсан
хоримтлын хэсэг бол энэ дээр орж ирж байгаа юм. Замун үний араас 52-р оны хоримтл маань орж ирж байна. Хэрэв та нар миний Instagram хаягийг дагдаг бол сүүлийн 3 жил 52-р оны хоримтлыг бол хийж байгаа гэдгийг мэднэ. Бүгдээрээ хамтдаа 7 өнөөг бүр хоримтлалтаа орлого нэмээд явж байгаа. Гэхдээ энэ 3 жилийн хугацаанд би дандаа төргөөр бол хоримтлалаа хийж исэн. 2023 оноос эхлээд би Америк долллараар бол хийж үзье гэж бол бодож байна. Өмнө нь яг энэ 52-р оны хоримтлалтаа зориулсан тусдаа шин данс нээж байсан бол энэ удаад аль хэдийн байгаа өөр Америк доллар дээр байгаа хоримтлынхаа данс руу интерес бол сонгон орлого бол нэмье гэж бодож байна. Ингэснээр 2023 оны 52-7 хоногийн турш эдгээрээ сонгон хоримтлал хийснээр зөвхөн энэ хоримтлалын хүрээнд би 1378 долларыг бол хоримтлуулна гэж хүлээж болохоор байгаа юм. За энэ талд нь сар бүр хийх ажил үндсэндээ bills гэж хэлж болно. Сар бүр тогтмол төлөгддөг эсвэл тогтмол хийдэг зарим зүйлсийг бол энэ дээр огнотой нь бол хамтд нь мөшгөж байгаа. Ингэснээр сар болгон энийг бол хуулах шаардлагагүй мөн угаасаа сар болгон хийдэг учраас мартахгүй байх зорилгоор ингээд урьдчилаад бэлтчихлээ. Араас нь мөшгөгч буюу tracker-ийн хэсэг орж ирж байна. Энэ хэсэг дээр би YouTube сувгийнхаа subscriber тоонуудыг бол мөшөгё гэж бодож байгаа юм. Яг өмнөх 2022 оны хамгийн сүүлд ашиглаж байсан дэвтэр дээр энэ мөшгөгчийн нүрийг би иймэрхүү байдлаар бол хийчихсэн ява. Одоогийн байдлаар энэ сар дуусаагүй. Ерөнхийдөө энэ дэвтэр маань ашиглаж дуусаагүй байгаа учраас яг хідээс эхлэх вэ гэдгийг нь бол шууд бичих арай эрттэн гэж бодлоо. Тэгэхээр видео бичих үеийн байдлаар миний YouTube subscriber-ийн тоо 102,600 байж. Тэгэхээр дэвтэр дуустал бол яваад за эсвэл магадгүй энэ сар дуустал явсны дараа хід дээр цогдох нь тэрнээс нь эхлээд энэ тоог нь бол үргэлжлүүлнэ гэсэн үг. Өмнө нь би дандаа 200-200-аар алхуулдаг байсан бол магадгүй энэ дэвтрээс эхлээд 100-100-аар алхуулдаг юм бэлгүү гэж бодож байгаа. Заарас нь Instagram-ийн мөшгөгчийн тоо бол орж ирж байна. Мөн л Instagram дээр бас энэ дэвтэр дээрээ төлөвлөсөн байснаасаа нилээд эрт одоо энэ тоонд бол хүрчихсэн учраас дахиад энэ дэвтрийнхаа энэ өдрөө бол нүүж орох шаардлагатай бол болсон юм. Ингээд 58.8-аас эхлээд бол тоолч эхэлсэн. Энэ дэвтрийг бичих үеийн байдлаар хамгийн сүүлд хүрсэн milestone нь 64,400 follower байж. Тэгэхээр subscribe хийсэн болон Instagram дээр follow дарсан бүх хүмүүс баярлалаа. За энэ нь бол үргэлжлээд Ану Арчугийн хаяг бол хаягийнхан subscribe follower-ийн тоо бол дуусчих واخ. Араас нь эхлээд би second skin-ийн дагагчийн тоог бол бас мөшгөн гэсэн бодолтой байгаа. Мөн видео бичих үеийн байдлаар энэ хаягийн дагагчийн тоо 12,600 байж. За энэ дээр бол яг энэ ганцхан үрэн дээр бүглэхгүй магадгүй энийг өөрчлөх үгийг хараахан шийдэгүү байна. Гэхдээ тухайн үед нь бол яг ашлаад эхлэхээр яах вэ гэдгийг шийдэж явчих байх. Үгүй бол энэ үрэн дээр бас юу хийж болох вэ? Сандлаа зөвлөөрэй. За үүний араас хугацааны бүртгэлийн хэсэг бол орж ирж байгаа. Арьсан арчлын төрлийн видеонуудыг маань үздэг хүмүүс бол намайг арьс арчлагын бүтээгдэхүүнүүдийг нилээд олноор бол хэрэглэж туршиж үздэг бол мэдэх байх. Тийм учраас зарим бүтээгдэхүүнүүдийг анх хизээ онгойлгосон бэлээ хизээ хугацаанд дуусах вэ гэдгийг нилээн сайн мөшгөж байхгүй бол хугацааг нь төрүүлээд одоо хэрэглэж дуусахаас өмнө хугацаанд дуусчих гадах тохиолдлууд бол байдаг. Тэгэхээр тэрэн зориулаад би аль хэдийн одоо онгойлгочихсон байгаа ашиглаж байгаа бүтээгдэхүүнүүдээ энд хугацаанд дуусах үүдтэй хамт жагсааж бичлээ. Тэгэхээр эндээс би банк refer хийж одоо хараад явдаг гэсэн үг. Тэгэхээр энд зориулаад магадгүй энэ дэвтрийг арай удаан хугацаанд ашиглах болов уу гэж бодож нэлээд олон нүрийг бол бэлдэж өгсөн. Тэгэхээр 1-р нүр, 2-р нүр, 3, 4 гээд нийт 4 нүр дамнуулан гоо сайхан арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийн хугацааг бүртгэх бодолтой байна. За үүний араас мөн зарцуулалтын нүрийг бол оруулж ирсэн. Ингээдээ өөрийнхөө хайрлын ангиллын зарцуулалтаа гэсэн үг. Энэ нэрээ би магадгүй хэдний өдөр ямар дүнгээр юу хийсэн бэ гэдгийг мөшгч нь энэ тогтмол давтамжтай боловч яг заримдаа хамгийн сүүл хизээ хийлээ гэдэг маникюр ч юм уу эсвэл заримдаа сормоос ч юм уу те иймэрхүү зүйлсүүдийг ямар зөв давтамжтай хийж гин үгүй юу гэдгийг бол иргэн байн харж байгаа хэлэ тохиромжтой нэг ялангуяа би огноог нь илүү сайн мөшгдөхөө гэсэн үг. Тэгэхээр мөн л энэ дэвтрийг арай удаан ашиглах болов уу гэж бодож энэ хэсгийг өмнө нь байснаас илүү олон буюу 2 нүр дамнуулан бэлтлээ. За тэгэхээр энэ дэвтрийн бэлдсэн хамгийн сүүлийн нүр гэхдээ
Анх удаагийн энэ дэвтрээс бол ашиглаж эхэлж байгаа нэг төрлийн зүйл маань бол нэг улирал тутмын төлөвлөгөө эсвэл хүлээлтийн тухай. Энийг би бас яг Pinterest болон Instagram дээрс нэлээд хийдэд харсан юм л да. Тэгэхээр 1 болон 2, 3 дугаар сар гэсэн 3 улирлын өдрүүдийг дарааллаад араараас нь ингээд календарчлаад бэлтчихсэн. Илүү сайн тодруулж харах юм бол 2023 оны 1-ээс 5 дугаар 7 хоног энд байхад 6-аас 9-р 7 хоног буюу 2 дугаар сар энд 10-аас 13 дугаар 7 хоног буюу 3 дугаар сар бол энд байх жишээтэй. Тэгэхээр энэ дээр бол магадгүй зөвхөн future log дээр оруулж исэн өдрүүдийг бол одоо онцгой зүйлсийг бол урдаасаа мөшгөж бол оруулж ирэх боломжтой боловч энэ хэсэг дээр магадгүй 1-р үйлрэлт хүрэх зорилго, ойл зорилтууд юу байна вэ гэх мэтчлэн бусад илүү дэлгэрэнгүй тухайн сар үйлрэлийн зорилгоудыг хүлээлтүүдийг төлрүүлэх хэсгийг бол энэ дээр болгож орж ирэх юм. Тэгэхээр энд нь магадгүй зорилгоуд хэсэг явсан дараа дахиж тодруулагч тавьж агаад дараагийн хэсгүүд нь гэх юм уу. Та бүхэн яг өөрөө өөрсдөө тохирсон байдлаар бол мөшгөж үзвэл бас сонирхолтой байж магадгүй юм. За тэгэхээр бэлэн болсон нүрүүдийн тухайд бол ийм байна. Хобоничигийн дэвтрүүдийн X хэмжээ аягуул стандарт байдаг учраас би Хобоничи планер дээр ашигладаг байсан энэ одоо шувман стенсил одоо шувам гэх юм уу та. Энийг бол ашиглаж байгаа. Дэвтэр маань өөрөө нилээд нэмгэн цаастай 55 грамын цаастай учраас маш нэмгэн нэмээд яг шууд ингэж бичгэж жоохон одоо цоорчих гээд байгаа ч юм шиг тийм мэдрэмж өгөөд байх тал байдаг. Тийм болохоор яг доор нь энийг тавьж агаад дээрэс нь бичгээр аягүй цэвэрхэн жигд даралттайгаар үл бичигддэг. Нэмээд энийгээ өөр дээр нь today гэсэн хэсэгтээ байдаг учраас тухайн хамгийн сүүлд ашиглаж байгаа хэсгийнхэн завсар хавчуурга байдлаар бол ашиглачихад маш тохиромжтой байдаг юм. Нэмээд байнга авч явах одоо жижиг шугам буюу Хобоничигийн өөрсдийнх нь яг иймэрхүү дэвтрүүдтэй ашиглахад зориулсан өөр шугам байдаг л та. Жишээ нь энэ stencils. Энийг магадгүй ишээг нь хийгээд өдөр тутамдаа аваад явчихж байж болох юм. Магадгүй ийшээ нь байнга ашиглах стикер хийчих болно. Энд яг үзгээ тогтоох бол ийм хэсэг байгаа. Яг энэ дэвтрээ ашиглаад эхлэхээр энэ үзэг тогтоогч нь нилээд хэрэг болох болов уу гэж бодож байна. За 2023 онд ашиглахаар урьдчилан бэлдсэн Bullet Journal маань иймэрхүү байна. Хамтаасан баярлалаа.